Хоёулаа ер нь тамхинаас гарна идэх үү? Яагаад? Гэхдээ сардаа авуу хэдэн төгрөг хэмждэг штэ. Тэгвэл нэг мөр бас архинаас гарч идэх үү? Тийм их мөнгөөр ер нь юу гай их бэ хоёулаа. Гэрлэгийн элч бурхантай уулзаад гуйж байна гэнэ. Хөгшөөн, чи манай тамаас сая шинээр орж ирсэн писит донтогчийг өөр дээр авчхаач тэг үү? Яасан? Юу болсон юм? Цаан чинь там гэж зүйл үгүй болох нь ээ. Саат нөхөр чинь тамд орж ирэнгүүтэл хоо саак тоглоом байна гээд л миний сэрээг буулаад бүх туслах дүрүүдийг маань алаад буцалсан дайвархайтай бүх тогоог нь хөмөрч хаячихаад одоо тэр хавиар дараагийн үе рүү яаж орох вэ гэж орилж өгөөд ёстой бүр хамаг юм орвонгоор нэргүүлээ хаячихлаа. Надтай гэрлээч. Би зоригтой бас сэргэлэн залуутай л гэрлэнэ дээ. Би чамайг усан жиргүү чинь аварсан биз дээ. Зоригтой байлаа гээд сэргэлэн болчихгүй шүү дээ. <laughs> Завины ёроолыг тэгвэл хэн цоосон гэж бодож байна чи?